9-5 дүүбэл 1. Төгөлдөр мэрэгэн төгс саян тэрхэн хүндүүд үзэгчдийн туман амраа малан гэлтгай. Бүхэл амьтны өдрөхөд бүрхэн сарзай цэгэрнүүд бүрсэг дэлхийн анир өмг бүрэн билээ эх орныхон бүтээн байгуулалтын сонин содонгоос орчуулах мэдээллийн шинжил рүү бэлэн сонирхтой төлөвлөхөд бэлэн боллоо. Улаанбаатар хотын лаборатори 21-р сургуулийн азаа явагчтай 12-ын ангийн охид хөвгүүдтэй зориулсан бичлэг хийснийг хүлээн авч үздэцгээе. За, хүүдтэй энэ өдрийн минь төргий, өдрийг сайхан өнгөрүүлсэн үү? За, тэгээд бид нарт ямар ч хэлсэн ийм гоё бэлэг барьсанд маш их баярлалаа. Бид нар үнэхээр их сэтгэл хөдлөсөн шүү. Тэгээ хүүдтэй хандаж хэлэхэд зөндөө олон нандин дурсамжуудыг минь бүтээлсэн хамгийн нандин хүмүүс минь юм шүү. Тэгээ та хэд байхгүй бол анги мэдээч айгуу тийм уйтгартай. Тэгээд уйтгартай байх болно. Тэгээд өдөр болго яг утасны хэрүүл хийдэг ч гэсэн та хэдтэй зөндөө хайртай шүү. Тэгээ хажуудаа суудаг анх хэрэлдээ хэлэхэд дандаа намайг урамшуулж идэхт, гоё урмын үг хэлж идэхт маш их баярлалаа. Тэгээд тэнэг reel үзүүлж инээлэгдэхт баярлалаа. Дандаа өддөг дуучлаараа, ер нь анх хэлийг өддөг нь би л дээ. Тэгээд яг гэж. За, тэгээ бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү. Манайхаа сайхан баярлалгаж гин үү? Үү гэхгүй юу. За, тэгээ манай ангийн хүүхэд бол угаасаа маш баатарлаг, хүчтэй хүүхэд гэдгийг бол энэ далимд үнэхээр хэлмээр байна те. Манай Заман бэ, Гэрмүн заяа те, бүгд л аим үнэхээр мундаг шүү. За, манай ангийн хүүхэд бол угаасаа дахин давтагдчихгүй хүүхэд гэдгийг би бол хэлмээр байна. Би бол хүүхэдтэй маш их хайртай. Тийм, манай хүүхэд ч гэсэн охтуудаа маш их хайртайг нь би бас мэдэрсэн. За, тэгээ хажуудаа суудаг Чингүн маань бол тэгээ 10 дугаар ангид орж ирсэн шүү. Үнэхээр гоё болж байгаа. Бид өөр бүр хэрэлддэг гээ одоо манайхаа. Тэр бол нэрээ үнэхээр гоё амжилт гэж бодож байгаа. Манай ангийнхан ч, тэр манай ангийн багш тэр үнэхээр сак байгаас энэ бол нэрээ бидний нөлөө гэж бас бодож байгаа. Чингүн ч гэсэн үнэхээр сайн өгч юу. Амжилт! Хөвгүүдийн энэ өдрийн мэндийг хүргэе. Ширээний найз Бакида хандаж хэлэхэд биднийг үргэлж хөгжөөж, инээлгэж байдагт баярлалаа. Үлзий эдэ саруудаа эв наримдал, инээд баяслаар дүүрэн өнгөрүүлцгээе. Хайртай шүү. За, хөвгүүддээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бичлэгийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Та нар маань сайхан баяраа тэмдэглэж байгаа эстэй, алж байгаа эстэй. За, тэгээд манай ангийн хүүхэд бол бусад ангийнхнаас шал өөр. Айгүй хөөрхөн штэ манай ангийнхан чинь. Тэгээ хүүхэдтэй хайртай шүү. Айгүй мундаг шүү. Тэгээд хажууд суудаг халин болттой хандаж хэлэхэд үргэлж хөгжөөдөгт баярлалаа. Өдөр болгон хөгжилтэй лаг байдаг шүү. Өдөр болгон ад жаргалтай, хөгжилтэй. Тэгээд уйдадгүйд баярлалаа. Гэхдээ баг удаж байгаарай. Тэгээ бүгд нь хайртай шүү. Үнсий. Өдрийн мэнд хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж гин үү. Тэгээд хөвгүүддээ одоо ингээд нэг жил үлдсэн байгаа. Энэ бүх өдөр болгоноо дурсамж дүүрэн нандин өнгөрөөцгөөе. Тэгээд олон жил хамтдаа нэг ангид суусан. Одоо ингээд бидний сүүлчийн жил учраас нэг нэгэндээ хатуурахгүйгээр ингээд сайхан төгсцгөөе. Тэгээд хажууд суудаг учралтай гэвэл энэ жилдээ сайн хичээгээд, тэгээд сургуулийн аваргаар бэртэл гэмтэлгүй оролцоод ангидаа медаль авчираарай гэж хүсье. За, тэгээд хайртай шүү. Та нар хамгийн гоё шүү. Та нараар пост хийх урамтай шүү. Өшөө олон тэнэг зураг даруулж миний IG-г милаж өгөөрэй. Баярлалаа. За, сайн байцгаана уу? Бүгдэнд нь өдрийн мэндийг хүргэе. Сайхан баярлалаа явцгааж гин үү? Өмнө жил дөнгөж шилжиж орж ирээд өгөөдөг амар гайхчихсан, амар хөөрхөн сэтгэлээрээ, тэгээд охтуудаагаа ч гэсэн нийлдэг, нэг сүрхий парацлж марацлаад байдгүй, амар хөөрхөн хүүхдүүд байсан. Тэгээд энэ хөөрхөн хүүхд зангаа гэлгүүгээр том болсон ч гэсэн ийм хөөрхнөр байгаарай. За, хажууд суудаг Эрмэн зээ хандаж хэлэх юм бол хичээл хажуугаар спорто бити хаяарай, хоббигоо сайн хөгжүүлээрэй. Тэгээд өгсөн мэрэгжлээрээ сураад нисэж боссон байхыг чи хармаар байгаа шүү. Амжилт. Баяртай. За, энэ бичлэгийг үзэж байгаа цаг мөчийнхэнд мэндийг хүргэе. Мэндийг хүргэе. Тэгээд миний хөвгүүдийнхээ хамгийн их бахархдаг нэг гоё дуртай зүйл нь юм бол хөвгүүд ингээл анги дээр амар хоорондоо муулцаал ингээл өмнөөс нь бидэд баг яана зүгээр юм уу, яг юм очих юм уу гэх тэнгүүд дараагийн цаг дээр бүгд хоорондоо зүгээр болцсон энийгэл явж идэг. Андаа зүгээрээ мань ингэ сая ингэшлэг явж идэг. Тэрэнд нь амар харахаар ингээд хөөрхөн санагддаг. Тэгээд хөвгүүддээ одоо ингээд 10 жилээ төгсөө, дараа нь ингээд дараа жилээс бүгд оюутан болон явахдаа ямар нэгэн харамсах шийдвэр битгий гаргаасай гэж бүгдэнд нь хүсье. Яг бүгд өөрийнхөө хүссэн юмыг хийгээсэй. Тэгээд хажуу суудаг одоо 3 дахь жилдээ хамт сууж байгаа хүндээ хандаж хэлье. Амар саланд хандаж хэлэхэд одоо сүүлийн жилдээ аятайхан, тэгээд өмнөх жилүүдээс илүү дурсамж дүүрэн гоё сууцгаая. Анги дээр ч тэр ангиас гадна ч тэр дандаа хань болж байдагт бас их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Тэгээ сайн уу? Ангийнхаа хүүгүүдэд энэ өдрийн мэндийг хүргье. Манай ангийн хөвгүүд хэрэг байгаагүйсэн бол манай анги ийм халуун талаа уур амьсгалтай ийм гоё анги нэгдэхгүй байх байсан бах. Тэгээд охидуудынхаа зүгээс хандаж хэлэхэд байнга хэлдэггүй ч гэсэндээ бид нар ангийнхаа хөвгүүдийг бүр маш их хайрлаж, бүр маш их хүндэлдэг. Тэгээд үргэлжж бид нарыг анхаарч хүндэлдэгт бас маш их баярлалаа. Тэгээ хажууд суудаг наран жаргалт хандаж хэлэхэд 3 дахь жилдээ хамт ингээд сууж агаад баярлалаа. Тэгээд хамгийн сайн найз, хамгийн сайн ширээний хамтрагч байдагт бас баярлалаа. Тэгээд өшөө илүү хичээгээрэй. Тэгээ бүх хүмүүстээ хайртай шүү. Маш их баярлалаа. Өшөө илүү олон дурсамж бүтээгээд нэг жил гоё сурцгаая. За, ангийнхаа хүүгүүдэд энэ бичлэгийг үзэх өдрийн мэндийг хүргэе. Гоё явцгааж байна. За, тэгээд одоо хэдүүлэнд нь цуг дахиад сурах ганцхан жил үлдсэн байна. Энэ хугацаанд илүү гоё зөндөө олон дурсамж бүтээцгээе. За, тэгээд манай хүслэн бол ер нь айгүй асгарсан их авьяастай хүүхэд байгаа. Дуулна, бүжиглэн жүжиглэн, алга ташин, тагнаа ташин. Тэгээд за, тэгээд энэ авьяасуудаа гоё хөгжүүлээд миний найз ирээдүйд яг өөрийнхөө зорилгоор гоё мундаг хүн болоорой. За, тэгээд найзан чад My Artist-а оруулж өгнө. За, бүгдэнд нь хайртай шүү. За. Сайн уу дээ. Энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Тэгээд та нарт хандаж хэлэхэд та хэд маань мэдээж энэ ангийнхаа сүр жахаан, тэгээд түшиг толгойр шүү. Тэгээд охидуудаа үргэлж туслаж, дэмжиж, чайнуулж зөндөө олон дурсамж цуг өдний хүртэл бүтээсэнд баярлалаа. Тэгээд сүүлийн жил ч гэсэн зөндөө олон дурсамж бүтээнэ гэж найдаж шүү. Тэгээд хажуу суудаг Төвшин жаргал хандаж хэлэхэд гоё шүү. Тэгээд цаашдаа бас ирээдүйд хүчтэй агаарай, мундаг агаарай гэж хэлье да. Баяртай, хайртай шүү бүгдэнд нь. Сайн уу? За, хөвгүүдийн өдөрлөгөө гоё өнгөрөөж гин үү? Тэгээ охидын өдөрлөгөөр биднэрт бэлэг барьсанд маш их баярлалаа. Тэгээ ангийнхаа хүүгүүдэд хандаж хэлэхэд нар минь ингээ дахин давтагдчихгүй тийм нэг гоё хүмүүс шүү. Тэгээд цаашдаа баяр хөөр, ад жаргалаар дүүрэн амьдраарэ. Тэгээ хажуу суудаг шампада хэлэхэд хоёлаа 10 дугаар ангиас хойш сууж гин. Хэрэлдэж залдах үе зөндөө л гардаг байлаа. Тэгээ одоо үлдсэн хугацаанд хоёлаа эвтэй байна гэж байхгүй л дээ. Гэхдээ яг гоё байна. Тий. Эвтэй байя. Гоё байхахаа. Тэгээ ангийнхаа өгөдтэй хайртай шүү. Сайн уу? Та нар өнөөдрийг сайхан өнгөрүүлсэн үү? Тэгээ бидний өдөрлөгөөр маш гоё сюрприз барьж чадсан шүү. Маш их баярлалаа. Тэгээд багшийнхаа хэлдгээр бид нар одоо бүгдээрээ дурсамжаа гүйцээж байгаа. Хүний амьдралд олдохгүй хүүхэд нас одоо бидэнд тохиож байгаа. Тэгээд энэ хүүхэд насандаа бүгдээрээ одоо үлдсэн хэсгийн хугацаанд маш их дурсамжийг бүгдээр агуулж, тэ, уралдаан тэмцээн бүх юу вэ бүгдэнд нь нэгдүгээр байр эзлээд багшаагаа баярлуулад тэгээ гоё дурсамжтай өнгөрүүлцгээе. Отгон эрдэндээ хандаж хэлэхэд хичээгээрээ, тэгээд бид нар бүгдээрээ чамд итгэж байгаа шүү. Тэгээ бүгдээрээ ангийнхаа найзуудтай бүгдээрээ хандаж хэлэхэд бүгдээрээ зорилго мөрөөдлийнхөө төлөө хичээцгээе. Бүгдээрээ чаднаа. За, шилжиж орж ирэхэд халуун дулаанаар хүлээн авсанд баярлалаа. За, тэгээ ширээний найз Батонгор маань ах юу ч ярьдаггүй байсан. Жохон гомддог байлаа. Тэгээ одоо л гайгүй ярьж байна. Гэтэ ахад ярья. Одоо тэгээд 8 сарын хугацаа үлдсэн байна. Энэ хугацааг нандинаа дурсамж дүүрэн өнгөрүүлье. Өнгөрүүлээ. Бүгдээрээ сайн уу? Энэ бичлэгийг үзэж байгаа өдрийнх нь мэндийг хүргэе. Сайхан өдрийг сайхан өнгөрүүлцгээе гин үү? За, тэгээд ангийнхаа хөвгүүдэд бол хандаж хэлэх юм бол та нар хаан ч очсон хэний ч дор орохоогүй, үнэхээр мундаг хүүхдүүд шүү. Та нараар зөндөө бахархдаг шүү. Ангийнх нь бүх хүүхдүүд бүх хүүхд нэг нэгээ үргэлж дэмжиж бахархдаг шүү. Тэгээд хажууд суудаг очроо хандаж хэлэхэд бол зорьсон зорилгодоо, мөрөөдсөн хүсэлтэд заавал хүрээрээ, чи бүгдийг хийж чадна шүү. Тэгээд ангийнхаа хүүгүүдэд хайртай шүү. Одоо үлдсэн жоох хугацаанд илүү их дурсамж бүтээцгээе. Ингээд миний амьдралын хамгийн нандин дурсамжуудыг бүтээлцэж өгж байгаа ангийнхаа хүүгүүдэд, ангийнхандаа баярлалаа. Хайртай шүү. За, бүх хүүгүүддээ энэ дурсамжид бичлэгийг үзэх өдрийнх нь мэндийг хүргэе. За, тэгээ ширээний найз Тэмүүжиндээ хандаж хэлэхэд өглөө болгон ширээг маань арчиж цэвэрхэн ширээн дээр суулгадагт баярлалаа. Тэгээд хэцүү бүх гунигтай үед сонсож өгдөгт хамгийн их баярлалаа. Чи бол хаан ч явахгүй хамгийн цэвэрч нямбай. Өгчөө бүх зүйлийг ингээд хамгийн цэгцтэй нямбай гэдэг чинь хамгийн том давуу тал шүү. Тэгээд чамайг хамгийн мундаг ирээдүй хүлээж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээд зорилгоо төлөө сайн хичээгээрэй. За, тэгээд ангийнхаа бүх хүүгүүдэд хандаж хэлэхэд одоо хэдүүлээ сүүлийн жилдээ бүх өдрүүдийг дурсамжтай, тэгээ гэгээлэг өнгөрөөхийг хүсэж байна. За, бүгд нь найртай шүү. За, хай, бүгдэнд нь энэ бичлэг үзэх өдрийн мэндийг хүргэе. Тэгээд юуны өмнө хөвгүүдийнхээ өдрийг маш гоё дурсамжтай өнгөрүүлсэн гэдэгт итгэлтэй байна. Манай анги ер нь бол хөвгүүд байхгүйгээр ер нь бол төсөөлшгүй ингээд ганцхан цаг ингээд дизайн дээрээ суугаад хүртэл ингээд хөвгүүдийгээ санаад ингээд амар жоохон эвгүй байдаг гэх юм, ингээд минь багш магштай мэндэлж яхад ингээд хөвгүүд байхгүй, октоодаараа дангаас ингээд дизайн дээр багштайгаа мэдлэхээр амар хоосон өргөдөг. Тэгээ тэр үед ч гэсэн ингээд хөвгүүдийг бүр амар санаж өгүүлдэг гэх юм. Тэгээд манай ангийн хөвгүүд ер нь л байхгүй бол манай ангийн охтууд одоо байгаа шиг юм хөөрхөн гоё ингээд эерэг уур амьсгалтай байхгүй байсан. Хажууд суудаг Чэдаавадаа хандаж хэлэхэд манай Чэдаава намайг амар одоо урмын үгээр ингээд тэтгдэг гэх юм уу. Манай Чэдаава ингээд амар надад ингээ аймгийн их тусалдаг. Би ингээд өдөрт юу бас яас хийсэн, яаж яаж байгаа ингээд бүх юмаа ярихад ингээд амар гоё сонсоод, ингээд тэр нэгээ зөвлөөд, ингээд бид хоёр хичээлээ хийхдээ ч гэсэн амар одоо хамтарч хийдэг гэх юм уу. Математик энэ төр дээр манай даваа бүр амар лаг, надаас илүү идэг. Ингээл тоомог надаас сөрүүлж бодоол үзүүж мүзүүлээл. Энэ бол амар гоё итгэвтэй байдаг. Тэрэнд нь амар дуртай. Тэгээд хуучин болохоор Чэдаавтай суухаас өмнө өөрийн одтой суужсэн баггүй. Тэгээд өөрөөтэй суухад бас амар хүчлээ байдаг. Яа ч юм ингээд ер нь юун дээр ч байсан амар их тусал дэмжээд, наваа ингээ өдөрт юу болсон, яас хийснийг бүр амар сайн сонсдог, амар их зөвлөдөг. Тэгээд тэр болгонд нь ингээд маш их баярлдаг байсан. Тэгээд одоо ч гэсэн хуучин ширээнийхаа найзыг бас баг зэрэг санаж байна. Тэгээд миний яг хойно хойтлын ширээнд, эдгээр салааны хойтлын ширээнд гандаа суудаг байхгүй. Тэгээ манай гандаас амар хөгжилтэй, амар өндөр надаас. Тэгээд хөгжилтэй ч гэсэн ингээд намайг хайд амар амар үддэг. Ингээд гижигдээд амар хэцүү байдаг араас. Гэтэ ингээд тэр нь дараа нь ингээд бодоход тэр нь ингээд амар гоё байсан шүү гэж бодогдох байх гэж бодож байна ёо. Тэгээд ангийнхаа өвөд бүгдэнд нь бүр маш их хайртай шүү. Та хэд байхгүй бол бидэд одоо гэх юм гоё байх байсан. Тэгээд одоо үлдсэн төгсгөөд одоо хэдхэн сар үлдсэн байна. Тэгээд үлдсэн саруудтай гоё олон дурсамж бүтээгээд, ингээд мартагдчихгүй гоё дурсамж бүтээгээд айгу гоё анги болж төгсцгөөё гэж хэлмээр байна. Тэгээд баярлаа, бүгдэнд нь хайртай шүү. За, хөвгүүдээ энэ бичлэгийг үзэх өдрийн мэндийг хүргэе. Тэгээ та нарын биднийхээ энэх нэгэн шалтгаан урдаа барих бахархал минь юм шүү. Та нартаа маш их баярлалдаг шүү. Тэгээ та нартаа маш их хайртай шүү. Тэгээд энэ өдрийг сайхан өнгөрөөгөөрэй. Ширээний найз Заман бэхтэй суугаад удаагүй ч гэсэн олон сайхан дурсамжуудыг бүтээлцэн байгаа. Тэгээ төгсөх жил ойртсон байгаа болохоор хамтдаа өнгөрөх өдөр бүр илүү үн цэнтэй болж байгаа. Тиймээс илүү олон дурсамжуудыг хамтдаа бүтээлцэж эргээд харахад мартагдахааргүй сайхан өдрийг өнгөрөөе. Баярлалаа, баяртай. За, бүгдээрээ дахиад сайн уу? Манай ангийн хөвгүүд бол манай ангийн хамаг төшөг тулгуур болсон. Одоо гэрээр төрсөдлөл, гэрийн баган, ун, тоон гээд ер нь та хэдгүү бол бид хэд ер нь болохгүй хаа. Мөнх төлгөөнд хандаж хэлэх юм бол үнэхээр төшөг тулгууртай, ямарваа нэгэн зүйл болоход сайн зөвлөгч, сайн сонсогч байдагт баярлаа. Тэгээд хаяа тэнэгдэг бас уучлаарай. Уурыг хөргөж. бас жоохон тэгдэл ах. Сургуулаа төгсөөд өөрийнхөө хүссэн гоё замаар яваарай. За, амжилт хүсье. Та хэдийн маань сэтгэл хөгжөөнд байдал ер нь бид хэдий амар орон зайг нөхдөг шүү. За, тэгээд хаяа тоглоом шоглоом хийж хөгжүүлэхэд баярлаа. Өсөн нэмэх найздаа хичээлийн амжилт хүсье. Тэгээд хичээлээ сайгаарэ. Спортоос битгий хаяарай. Хайртай шүү. Баяртай. Цана уу? Өнөөдөр гоё тэмдэглэсэн үү? Тэгээд Ананд базартаа хандаж үг хэлэх гэсэн юм аяана сандраа дээрээд шүү, ойлгоорой. Математик дээр дандаа тусалж, ер нь математик гэлтгүй дандаа тусалдагт баярлаа. Тэгээд ганц л юмыг гуй, намайг битгий математик дээр орхиж аваарай. Гуйж ийн. Би ганцаарддээ шүү. Тэгээд дүүрийн андаа хандаж хэлэхэд дандаа тусалж дэмждэгт баярлаа. Ойлгодогт баярлаа. Үнэхээр сайн найз шүү чи. За, баяртай цаа. Бүгдээ сайн байцгаана уу гэхгүй. За, дахиад би байна. Бүгдээ баяраа сайхан тэмдэглэж байна уу? Би дээд даваадаа зориулж үг хэлэх гэсэн юм аа, тий. Хайртай найздаа. Нэрээ дээд даваа бол нэрээ үнэхээр сэтгэлээрээ залуу шүү миний найз бол. Гэтэ яг аргагүй ангийн октод маань ч гэсэн угсаа бүгд мэдж байгаа. Анги бол дээд даваагүй, зүгээр л үнэхээр нам хүн байдаг. За, дээд даваа ирээгүй өдрөл ингээд анги амар чимээг өгдөг заяа. Бүр ингээд гайхаад амар яг нэг тийжсэн аахгүй, яг нэг анги яагаад чимээгүй байна гэсэн чинь ингээд дээд даваа байхгүй, угаасаа яга аргагүй дээ чамаар дутдаг шүү бидэд нэрээ. Миний найз бол үнэхээр тийм сайхан адуушин залуу. Дээрээс нь үнэхээр хүн болгоныг хөгжөөж чаддаг, тийм үнэхээр сак мэдрэмжтэй залуу шүү гэж би хэлмээр байна. Тэгээ миний найзын тоглоом бас яг хэтэрдэг нь үнэн л дээ. Гэхдээ бол миний 10 жилийн, те, бид эдийн бүгднгийнх нь 10 жилийн нандин дурсамжуудын нэг гэдэгт би бол бас итгэлтэй байна. Тэгээд баяраа сайхан бишээ, баяр биш, юу юм бэ? Өдөрлөгөө сайхан тэмдэглээрэй. Баяртай, хайртай шүү. Сайн уу? Өдрийг сайхан өнгөрүүлсгээж гин үү? За, ингээд Баян мөнх найздаа хандаж хэлэхэд гэвэл чи өөрийнхөө бодож байгаагаас ч илүү амжилт, эрт хүч, авьяасыг гаргах чадвартай хөгч шүү. Хүссэн зүйлдээ заавал хүрээрээ. Чи байхгүй бол энэ анги бас л уйтгартай нэг л хэвийн байх. Тэгээд ангийнхаа хүүхдүүдийн ардлыг үргэлж хамгаалж, бид нартай үргэлж тусалж тэмдэгтэй баярлалаа. Чи бол ангийн хамгийн төлөв даруй хүүхдүүдийн нэг шүү. Амжилт хүсье. Хүүхдээ байхгүй юу? А? Ёстой жижиг цэвэр шиг булбараа юм байна. Булбараа. Ёстой нэг үүдээ орой дээр гаргамааргүй, уур хач үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Тийм чинь сартаа шин гаргамааргүй, сахалтай хүнд бол үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Эдэн явуулмааргүй, эрэгтэй хүнд үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Одоо шин гаргамааргүй, одоо ажилтай хүнд бол үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Сардыг байдмааргүй, сансрын нисгэж шин үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Хурц гэрэл гаргамааргүй, худалч хүнд бол үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Одоо эрэгтэй суулгамааргүй, геологчууд үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Жавартай өдөр гаргамааргүй, жагсаалын зэрэгт үзүүлмээргүй тийм булбараа юм байна. Flashback. За, хэлсэн шүү. Хэлсэн гэж шүү дээ. Юу яриад байгаа? Юу ярих юм? Энэ хоног одоо хонь биш, гүлэг болгол харна. Ингээд өрөө бүрэмэл их орныхоо бүтэн байлнаас сонь. Тэгээд яна гацчлаа. Яна. Наас. Ингээд нийлүүлэх гэж байх уу чи. За, ингэж ингэж яриа. Өө, байж байгаа, байж байгаа. Бодлоо явчлаа. За, яаж хараа. За. Зүрх гарах гинэ нөгөө. Заавал хайр зарлах хэрэгтэй юм. 사랑해 гэж. Гоё сууцгаая. Ямар тэнэг хэлж вэ? Зүгээр болсон. Орно гэж штэ хүүрээ. Яах вэ? Аа. Өгөөч. За, сайн байцгаана уу? Миний ангийн хөвгүүдээ. Оо ёо. Манай энэ жоохон балгацсан байгаамаа. Тэрнээс шууг нь гайгүй. Тэгээ яг уу одоо ингээд сайхан та нарт ингээд зориулаад бичлэг хийх гээд би тэд сууж байна. Эднэрийг гоё Ийм хөөрхөн охтуудад нэрээ баярлж явах хэрэгтэй. Хаанаас ч болдоггүй юм. Яа, арай хөөрх. Арай хөөрх. Гоё юм уу, гоё. Тийм. Энэ бол айгүй хөдөлмөр шүү. Тийм. Одоо бас гоё юм аа гэж. Одоо ингээд амар гоё юм. Ер нь гоё юм. Тэгээд би тэд ер нь л болоод байна, болохоор байна, бүтгээр байна тийм ээ. Одоо ангидаа орж дахиж нэг бичлэг хийн. Тэгээд замаа Эрмэг хоёрт хийж хэлэхэд яг. Оо, өстө мохоо гамс. Тийм. За. Манай ингэ Хонгор залуучуудын хажууд. За, энэ бол манай ангийн хамгийн өндөр охин бөгөөд манай бас Матийн толгой зүгтэг охин байна. Та бүхэн бас мэдэх ухаан энэ зогсолт моцлоос өөр байна. Хөвгүүдийнхаа төлөө бид ингэж айгүй олон хоног хөдөлмөрлөж байна. За, энэ охтуудын маань харалт хичнээн их дүүтэй байгаа гэж энэ номын эрдэнэ ингэтлийг хичээж штэ. За, сахалт зурсан байна. Эбо маань тэнцээ бүр үсээ дээш нь энэ чи камерамен байна. Ингээд өөр айлын жигүүрт, өөр ангиудын жигүүрт ингэж амар хичээж амьдарч штэ. Тэгээ Монгол зүзэж CS писэддэг гинэ. Ай! Кат. Таслаарай. Зогсоо. За, сайн байцгаана үзэгчдээ, та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. За, мэдээлэл шууд газар дээрээс нэг сар бол миний би сурвалжилж байна. За, энэ чи 21 дугаар сургуулийн 3 давхраас нэгэн цэнхэр усны сав, цэнхэр усны сав амиа орлохгүй. За, энэ хараарай. Ойр толгойд харуулад өгөөрэй камерамен. Бүр ингээ усны сав амиа орлохгүй зогсож байхад нь би татан аварлаа. За, энэ бол би бас хүний ам аварж байгаа нэг үйлдэл юм аа. За, тий. Сурвалжлагын газар дээрээс нь мэдээлсэн нэг сар бол. Сайн байцгаана уу? Энэ бол манай ангийнхан. Бид маш ив наримталтай яг л нэг гэр бүл шиг байдаг. Бид өдөр болгон нэг нэгээ инхрийлж халамжилж нэгэндээ маш их санаа тавьдаг. Тэр харж байгаа биз? Өгөөдтэй хайртай шүү.